Гран Пале музейгээс Надя Шамак шууд дамжуулан хүргэж байна. Загварын ертөнцийн хатан гэгддэг Аудри Буржуа Акумагийн нөлөөнд автаж хорон санаат болж хувирсны улмаас Габриэл Агрестийн загварын шоу түр хугацаанд хойшлоод байсан билээ. Баатарлаг хатагтай цох маань Парис хотыг дахин нэг удаа аварсны дараагаар бүх үйл ажиллагаа хэвийн үргэлжилж байна. Загварын шоуны нээлтийн хэсгийг хүлээн авна уу? Чамд өгсөн амлалтаа эвдмээргүй байдаг. Бас хүүгээ дахин аюулд оруулмааргүй байдаг. Загварын хатан миний сод бүтээл байх учиртай байсан шүү дээ. Гэтэл тэр хүртэл бүтэлгүйтлээ. Чадах зүйл маань энд хүрээд дуусч байх шиг байна. Чи намайг ойлгох уу? Хатагтай цох хар муур хоёрын шинэд эрдэнэсгүйгээр хүслээ биелүүлэх арга алга. Намайг өршөө, Эмили. Чамайг шилжүүлж өгье дөө нүрөө. Мэдээлэл. Эдриан Агрестийн өмсөж байгаа малгайг миний хамгийн сайн найз Маринет хийсэн юм. Шууд дамжуулалтыг маань үзэж байгаа үзэгчдэд мэнд хүргээрэй. Юу вэ? Итгэмээргүй юм аа. Нүдэндээ ч итгэж чадахгүй юм. Lady Blog-ийн үзэгчдэд маш том мэдээ. Габриэл Агрест гараад ирлээ. Олонний нүдэн дээр гаралгүй маш олон жил болсон хүн шүү дээ. Дахин нэг мэдээлэл. Габриэл Агрес тайзан дээр гарч ирсний ачаар чиний урласан малгай бүх мэдээллийн хэрэгслүүдээр гарах нь байна шүү дээ. Эхнэр нь ор сураггүй алга болсноос хойш Габриэл Агрест анх удаа олонний нүдэнд өртсөн нь энэ билээ. Хонгор Аудри минь ямар харамсалтай зүйл тохиолдсныг дууллаа. Тун харамсалтай байна. Одоо ч бүрэн тайвширч чадаагүй л байна шүү. Буруу ойлголт төрүүлсэн ажилтан халсан гэдгийг чамд дуулгах гэсэн юм. Аудри Буржуа загварын шоунд ямар ч хэрэгэлзээгүйгээр эхний эгнээнд суух ёстой. Хэтрүүлээд яах вэ, Габриэл минь? Өнөөдрийн шоу чамд таалагдав уу? Яах вэ, дажгүй. Наад малгай чинь Агрестийн бүтээл биш байна. Чи үүнийг урласан гэв үү? Бардан бай. Би тийм ээ, би энэ малгайг урласан. Маринет хувцас загварын тэмцээнд ялсан юм аа. Урд өмнө нь харж байсан хамгийн онцгой малгай байна. Чамд алсын хараа байна шүү, Маринет. Гялалзсан зүйл өнөөдөртөө хамт дуусна. Өд бол маргаашийн чиг хандлага. Хамгийн сүүлд чамаас хойш ийм авьяастай учраагүй юм байна шүү. Үнэхээр авьяастай охин гэдэг нь үнэн шүү. Чи загвар зохион бүтээгч болох хүсэлтэй гэсэн байх аа? Тийм ээ, тэгвэл надтай хамт Нью-Йорк руу яв. Загварын салбарт нэрийг чинь цэврэтуулаад өгье. Габриэлаас илүү загвар зохион бүтээгч болно гэдэгт чинь итгэлтэй байна. Тэгвэл би загварыг чинь өмсөж өгч бай. Ямар ч шийдвэр гаргасан аав ээж нь чамайгаа дэмжинэ. Нисдэг тэрэг маань өнөө орой 8 цагт нисэх буудлаас хөөрнө. Маринетэд сайхан боломж тохиолоо. Тийм ээ, Клой? Ийм зүйл гэж байж болохгүй. Би хэрхэвч зөвшөөрөхгүй. Төрсөн охиноо Нью-Йорк дагуулж явж үзээгүй хэрнэ Маринет Пенчэнд хамт явах санал тавина гэнэ. Авьяастай учраас л хамт явах санал тавьж байна, Клауди. Клой. Би ч гэсэн авьяастай. Чамд бусдаас онцгойрох нэг л зүйл байна, хонгор минь. Ээж чинь.